Өмнө би одоо ямар байлаа? Өмнө нь ямар байснаа санахгүй шүү дээ. Тийм ярьж болохгүй, харахыг хүсэхгүй байна гэж. 15,500 ширхэг ус суулгаад одоо яг 10 сар болж байна. Би ч одоо өстой зоргоороо налчитлэн болгоомсод доргож байгаа ингэж мингээл ингэж мингээл хамаагүй явуулж байгаа юм чи тийм. Анх нөгөө суулгасны дараа бас имжиг байх юм болов унчихгүй дээ, тэгчихгүй дээ, ингэчихгүй дээ гэл тий. Одоо бол нөгөө нэг тэрэндээ дасаад бүр ингээд хамаагүй хааш нь хамаагүй ийш нь бол ийш нь ийш нь бол ингээд арчиж марчихтаа зүгээр л ингээд арчаад яг нөөр хөөс шиг л хамаагүй л байгаа. Унж мус юм мэддэхгүй л урд талдаа бүр гялгар тэгээд энэ хавьдаа нэг хитгэн ширхэг тэгээд энэ нөө эргүүлэг хүртлээр явцсан гэсэн шүү дээ. Мэддэг хүмүүс бол хүүст амар ургаж байна тэгж байна гэл. Мдээгүй хүмүүс бол чи ч нэг өөр л харагдаад ах чинь. Залуу болоод энэ удаагүй л гэж. Өөртөө ихтгэлтэй болно шүү дээ. Хамаагүй ихтгэлтэй болж. Суулгуулсан яаснаа мартчихад одоо тэгээ урд нь би ямар байлаа гэж асуу. Эннээс илүү одоо ингэчүүл одоо хиймлэр ингэж мингээд ингээд ингэсэн зургуудыг харахаар бас яг хитрхи бүр юм болгоцсон юм уу чинь амьд биш юм шиг л санагдаад байна. Минийх чинь бол одоо авцсан гэхэд бол итгэхэрэггүй их зөндөө өстэйгэл байгаад байгаа шүү дээ. Миний хөөхөч одоо сорим мөрөг юм байхгүй шүү дээ. Тэгж байгаа л гой гоёор засаалж үзэн дээ.